За, зураач ингүн төгс. Аа. Манай атмааны хамгийн дуртай хоол нь юу гэж будаатай хуурга. За, тэгээ будаа маань дуусаа дэлгүүр явж байна. Манайх Монголын номер 1 борлуулалттай будаа болох Сакура будаа хэрэглэдэг. Манай гэрийнхээ ер нь будаатай хуурганд маш их дуртай. Сувдан цагаан Сакура будаагаар эст янз бүрийн хоол хийж идэн шүү дээ. Өдөрт бараг 2 удаа будаатай хоол хийж иддэг. Ер нь бол байнга хэрэглэдэг. Сакура будаа анх Монголын зах зээл дээр гарснаас хойш 10 гаруй жил ер нь хэрэглэгчид маш дуртай авч хэрэглэдэг будааны нэг. Сувдан цагаан Сакура будаа нь үйлдвэрлэлийн орчинд оптик мэдрэгчээр ширхэг бүрийг ялган боловсруулдаг болохоор агшаахад ширхэг бүрээрээ салж өнгө үзэмж сайтай жигд болдго юм байгаамаа. Ийм л чанар тогтвортой байдлыг олон жилийн турш хэрэглэгчид үнэлсээр ирсэн бах. За, хоолоо тоолж л идэнэ гэмдэ. Ой яа яа яа. Ой яа яа. Ой яа яа яа. Өнөөрөө Сакура будаа нь хамгийн их борлуулалттай гэдэг нь зүгээр нэг статистик биш юм билээ. Энэ бол олон жилийн турш Сакура брэндэд өгсөн хэрэглэгчдийн үнэлгээ юм билээ. Энэ бол сая сая удаагийн сонголт. Энэ бол гэр бүл бүрийн итгэл. За, тэгээд Монголын номер 1 борлуулалттай будаа болох Сувдан цагаан Сакура бол манай гэр бүлийн байнгын хэрэглээ, байнгын сонголт юм аа. За, Сакура будаа маань маш гоё амттай болсон. За, тэгэл хоол идэхдээ бүр айгүй жаргалтай нөгөөх чинь. Бүр хоол хоолн дундаа будаатай хуурга идэхэд бол тэгэл хамтдаа сайхан хөгжилдөж байгаа л идээд өгөн шүү дээ. Дахиад хэлье, Сакура бол Монголын номер 1 борлуулалттай будааны брэнд юм аа. Баярлаа. Баяртай.